За бүгдээрэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. За миний хувьд бол ойрд жоохон бичлэг энэ төр хийхгүй YouTube дээр жоохон хайн хандж байгаа. За тэгээд хамгийн гол зүйл нь гэвэл ерөөсөн миний хувьд болохоор нөгөө сошиал хаягуудыг жоохон хөгжүүлэх гэж үзэж байгаа ойрын хугацаанд ойроос жоохон идэвхтэй үзэж байгаа. Яагаад гэхээр би нөгөө ажил дээр жоохон завтай байдаг. Шинэ салбар дээр ганцаараа байдаг учраас далиндуулаад одоо ингэж хувийнхаа аккаунтуудыг жоохон түлхэх санаатай байгаа. Тэгээ тэр талаараа бол жоохон завгүй байлаа. За YouTube дээр болохоор өнөөдрийн маань сэдв болохоор ер нь ингээл нийгэм яг одоо нөгөө бүли дайралттай тэг ингээд айгүй хэцүү үе учраас энэнтэй холбогдуулаад би өөрийнхөө үзэл бодлыг ярих гэж утсан юм аа. За нэгдүгээрт бол ингээд ямар ч хүүхэд одоо өртөж болно бүлийг хинч одоо тэг ямар ч хүнд байдалд орж болно. Энэ нэгдүгээрт бол маш хэцүү. Яагаад тэгэхээр бид нар ч одоо би одоо жишээлбэл 90-ад оны ихэнх үеийн миллениал үеийн төлөөлөл байхгүй юу? Тэгэхээр бидний үед ч нөгөө одоо шиг юм сошиал байхгүй учраас нэг учир зүггүй айхтар тэгж одоо хүнийг гадаад үзэмж болон бүх юмар нь ингэж дүгнэж бүлэдэх юм юу бол харьцангуй гайгүй байсан. Яг хөө мерсед байсан л ах. Тамхи тарианы мөнгө нэхих сургууль соёл дээр нь ч юм уу тийм байсан баг. Тэгтээ бол бүр ингээд айхтар хэмжээний бичлэг хийгээд тэр бичлэгээр дарамтлах хэмжээний группүүдэд зардаг ч шиг дундаа тавьдаг ч гэсэн тийм байхгүй байсан. Нэгдүгээрт. За өнөөдөр ярих хамгийн гол сэдв нь ер нь миний бүли биш юм л да. Бүлигээс үүдэлтэй сэдв. Бүли бол угаасаа одоо ингээ хүн болгоо ярьж гин хэлж гин. Гэхдээ энд нэг л юм байгаа юм. Төгсгөлийн цэг байгаа юм. Эцэг гэхээс гаралтай буюу үүдэлтэй тэр ёс суртахууны доголдол явсаар хагаад ёс суртахууны доголдол байна, хайр халамжийн дутагдал байна. Ер нь бол тэр бүли хийж байгаа хүүхдүүд өөрсдөө маш их хайр халамжаар дутагдчихээн гэсэн үг байхгүй юу? Хайр дутагдчихээн, хайраар өсөхгүй байна. Нэг хэдэн төгрөг өгчөө Шангрила руу чиглүүлээд өөртөө зайлвал тэндээ ороод ингээд багасаа тийм байсан байж болно шүү дээ. Тэгэхээр тэр нэг албан тушаал, алтар нэр, мөнгө төгрөг бол ерөөсөө энэ хүний амьдралд хэрэгтэй ч гэсэн бүр ийм хүүхдээрээ солих хэмжээний, хүүхдийнхээ ирээдүгээр солих хэмжээний ийм номер 1 төвшөнд бол байхгүй маа. За энэ бол нэгдүгээр асуудал. За хоёрдугаарт гэвэл хамгийн гол сэдв маань ерөөсөө ингээд дотроос хатгаад байгаа нэг зүйл байгаа юм. Энэ өсвөр насны хүүхдүүдийн бэлгийн бодлол буюу бэлгийн харилцаанд орж эхлээд байгаа энэ насыг би бүр ойлгохгүй байна. Бүгд биш заяа. Бүгд мэдээж тийм айхтар замбраагүй цадаггүй биш баг. Тэгтээ одоо энэ бичлэгийг үзэж байгаа хүмүүсээ бол юу н анзаарах хэрэгтэй. Одоо ингээд Америкт ийм судалгаа байгаа байхгүй юу? Одоо тэр нөгөө нэг хүний хүнцэр вирусын вакцины яригдаадсан тэрэн дээр нэг юм хэлж байна. Америкийн бэлгийн бодлолтын буюу бэлгийн охтуудын нас одоо анхны орж байгаа нас нь 11 гэж байгаа байхгүй юу? Судлагдсан судалгаагаар. Тэгээ 11 нас гэж үзэж байгаа учраас хүний физиологийн буюу биологийн ингээд нас наашлаад байгаа. Буюу ингээд бие физиологийн хувьд хурдан хөгжөөд байгаа гэсэн үг. Тэгээ энгийнээр тайлбарлал. Тэгээ Америкт 11 гэж үздэг учраас 9 настай тэр вакцины хийдэг. Монголд энэ төрлийн судалгаа хийсэн чинь 14 нас гэдэг байгаа юм. Тэгэхээр 14 настай бэлгийн бодлолтын нас нь бүрдсэн. Буюу биологийн хувьд тэр хүүхдүүд бэлэн байна гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр биологийн хувьд бүрдээд одоо жоохон юм сэжин байна гэсэн үг. Учир зүггүй бас бүгд гэх нь юу юм. Гэхдээ сэжим нь бол 14-тэй бүрдээд байна. Тийм учраас манайд тэр хүний хүнцэр вирусын вакциныг 11-тэд хийя гэд хийж байгаа юм байна шүү дээ. За тэр байна. Тэгэхээр судалгаанаас харахад ерөөсөө биологийн хөгжил нь 16 ч баг ярихдаггүй байгаа юм. 14-5 руу орж ирээд байгаа. Тэгэхээр энэ бэлгийн бодлолтын насыг охтуудтай хүн болгон анзаармаар байна. Тэгээд энэ тал дээр бас аюул сайн ярилцмаар байна. Ганцхан одоо эцэг их сургууль бишээ, эцэг их багш тэр боловсролын байгууллагт одоо ингээд охин хүүхдүүдээ, эрэгтэй хүүхдүүдээ ингээд өгөөд санаа амар суух бол хоцрогдчиход байна шүү дээ. Тэгэхээр энэ хүүхдүүдийн насан дээр нь буюу одоо яг шилжилтийн насны нэг ааш нь холдохгүй эхэлж байгаа шүү дээ. Тэгэхээр маш өсөглөн болцсон би энэ 11 2 дахь хүүхэд үшээ 15 тайм шиг харагдчихэв. Тэгэхээр энэ маань юу хэлээд байгаа вэ гэхээр эргээд эцэг эхчүүд хүүхдтэд анхаарал тавихгүй бол хин нэг одоо тий замраагүй хүүхдтэй нийлээд охин хүүхд чи яваад
янз бүр болох вэ? Хамгийн гол нь юу? Учраа мэдэхгүй те мансууруулах байдас янз бүрийн юм донтох вэ? Донтоод ялангуяа те одоо энэ бэлгийн бойжлтын эцэгтэй насан дээрээ буруу замаар орох вэ? Сэтгэлийн шарахтай үлдэх вэ? Эрүүл мэндээрээ хохирох вэ? Гэт анхны юм болгон чи юм бас айтайхан болоод өнгөрчүүл ууган зүгээр идэг. Гэхдээ энэ одоо тэр үерхэж байгаа хүүхдүүд нь юу гэж хэлдэг? Эсвэл 1-2 насаар ах нар юу гэж хэлдэг юм? Бид нар бас тэр орчинд ингээд одоо яг ингээд байхгүй байгаа учраас мэдэхгүй шүү дээ. Тийм учраас энэ охин хүүхдүүд, эрэгтэй хүүхдүүдийг яг энэ өсвөр нас руу орох үед нь за түүнээс бага байх үед нь маш сайн ойрхон байх хэрэгтэй. Тэрнээс биш би нэг хөгшин хүн, би нэг том ээж аавнд гээд нэг юм дээрээс харьцаад байвал таны хүүхэд танаас холдноо. Тэгээ муу хүүхдүүдийн гарт орчвол яах юм те? Энэ бол надад бол хамгийн эмзэглүүштэй сэдв. Хүн зүгээр ингээд тэр хүүхэд муудаа одоо ингээд 15 6 та хүүхэд гаргаж ирэмслээд ингээгүй байхгүй юу? Гол нь муудаа тэр хүүхэд одоо дуртай та гэсэн үг биш байхгүй юу? Хүүхэд байхгүй тэр чинь нэгдүгээр хүүхэд. Хоёрдугаар гаднаас нь хараад тэр хүүхдийг насыг мэдчих болохгүй байна. Ер нь бол хамгийн аюултай. Нас нь мэддэхгүй байгаа учраас тэ дээд ангийн ах нар ч үт юм уу? Дээдлийн одоо ямар ч байсан нэг юм одоо өөрөөс нь хөгшин хүмүүс толгой тархийг эргүүлэх тэ юу гэдгийг масуурлах юм бэлтгэл биш маа гэхэд архитарс пивэ шахах ч үт юм уу? Ямар нэгэн байдлаар тэр хүүхдийг бас байдалд оруулаад янз бүр олгож явах вэ гэсэн үүднээс би бол маш их санаа зовж байна. Одоо би ч өөрөө дүүнартай одоо дүүнар маань 13 4 хүрч байна. Би тэгтээ эднэрт ингээд ерөөсөө ихчрэхийг, том байхыг би боддгоо. Аль болох өөртөө нэгжил төвшний ингэж ярилцахыг хичээдэг, өөдөөс нь хард суулгаж байгаа. Хизээч загнахгүй. Тэг үннээ нь яриулах. Нөхцөл байдал ямар байна? Тэг үе тэнгийнхний харилцаа ямар байна? Хайр дурлал юу болж байна? Краш байна уу? Тэг яаж ийн, ийж ийн. Хүүхэнтэн толгой гэж эргүүлээ шүү гэсэн санаа. Тэгтээ шууд хэлэхгүй. Өөрсдийнх нь хэлээд гарц гаргалгыг сонсно. Тэгжээж одоо энийг илрүүлж юу болж ийн тэрийг нь анзаарах болов гэж би бодоод байгаа. Тэрнээс бол ерөөсөө зүгээр ингээд уучлаарай. Дуудлага ирээд зүгээр ингээд одоо орхиж болохгүй. Энэ бол маш ойрхон байхгүй бол хэцүү. Одоо тэгэнгүүт нь штэ бидний үед болохоор одоо тэр нас ч юм болвол харьцангуй насанд хүрдэг байсан байхгүй. 18 хүрнэ, 20 хүрнэ. Тийм 18 хүрэх бол энүүхэнд байсан. Бэлгийн божлын нас буюу одоо ингээд насанд хүрлээ одоо өөрийгөө одоо тий том хүн боллоо гэж сүрчгнэх болвол 18 хүрдэг байсан. Тэгэхээр одоо бол тийм биш болж байна. Маш сайн сэрэмжтэй байхгүй болвол юу юугаач мэдэхгүй хүүхдүүд хохирох вэ. Дээрээс нь ингээд яагаачгүй эртдээ жирэмслээд янз бүрийн аборт энтергүй үр хүндэлт энтерт нууцаар ороод амнаас эрүүл мэндээр сэтгүүлэх вэ. Тэгэд эцэг эхчүүд ойрхон байж ярилцаж найз нөхөчөг байж анаасаа сайн дотн байгаад одоо тий арга зам ойлголцоод гоё ингээд зөв замаар явуулчвал заавал тийм хүнд зүйл хүн тохиолдохгүй байхгүй албатай бас биш байхгүй хүндрэх нөхцөл байдал тэгж амар болохгүй байхгүй. Тэгэд одоо тэр ихний лс дээр насанд хүрээгүй хүүхдүүд төрж байгаа мөрж байгаа жишээ мишээ гэл ингээл олон л нийгэмд болж байгаа олон зүйлийг ингээд нэг цэг дээр бодоод тэгээд дээрэс нь бодож явдаг байгаад тэгээд сая дээрэс нь бүлийн жишээн дотор тэр нөгөө 16 настай хүүхдүүд бараг тий 40 50 хүрсэн 2 3 гэр бүл солилцсон 2 3 ихнэр авцсан хүмүүс шиг араар тавилт мавилт шиг ёо май гот тийм амар сэдв ярих нас биш байхгүй юм. Тэгэл тийм юм сонсонгууд ингээл миний бодож явдаг сэдвүүд ингээд хуралдаад бүлийнээс илүү энэ одоо тэр хүмүүсийн хүүхдүүдийн бэлгийн боожлт бол эвгүй болчихж байгаа юм байна да. За яг хоо энэ хүүхдүүд муугийн жишээ байж болж байна. Тэгэхэд 100 хүүхэд дотор хэдэн яг энэ талаар мэдэж насаа жоохон явуулж иж болъё гэсэн бодолтой байгаа вэ гэдэг аюу чухал байхгүй юу. Тэгэхгүй тэгээд захын хүүхд болгон саяны энэ айхтар хүүхдүүд шиг юм ярихгүй л тийм мэдээж хэрэг. Тэгээ би бол дүүнартаа ойрхон өөрийнхөө дүүнартаа ингээд арай тий ингээд энэ талаар нь хандаад жоохон тий эргэн тойронд нь юу болж ийн яаж за веб мэп янжуур тамхи маяг бол байна гэж байна. Одоохондоо за 14-тэй дүүтэйгээ ярихад бол байна гэж байна. За тэр мэрч одоо дүүрч тийм ээ
За тэгээ хамгийн гол нь тэгэл энэ эмзэг сэдв рүүгээ буцаад орж байгаа байхгүй. Тэгээд энэ тал дээр бол миний эмзэглээд байгаа сэдв тэр насыг бид нэр ингээд жоохон барих хэрэгтэй байна. Хэдий бие махбод нь ингээд том биетэй хүүх мөх нургаад ингээд байгаа ч гэсэн бас хүүхэд шүү дээ. Оюун санаа нь бяцхан байгаа. Тэгэхээр хайрлах амнах хэрэгтэй байна. Тэр хүүхэд насны хүүхдээр нь өнгөрөөмөр байна. Болж өгвөл 18 руу төхүүлмээр байна. Хүүхдүүд хоорондоо юу болж байгааг бид нар мэдэхгүй. Тийм учраас эцэг эхчүүд одоо энэ тал дээр ойрхон баймаар байна. Хүүхдтэйгээ найзалмаар байна. Гоё юм эцэг их гэсэн статуснаас бууж харьцмаар байна. Ер нь бол хүүхдийг тий 5 6 бага багаас нь сургуульд орохоос нь эхлээд юм ойрхон байчвал ярилцдаг болчвол тэр хүүхэд танаас явахгүй байхгүй юу? Би энэ таны хажууд байгаа ч гэсэн сэтгэл оюун санаа нь тэр утасны цаан тэр сургуулийн орчин тэр хүнийг өөр хүмүүс барьж идэг байхгүй юу? Тарих оюун санаагаар. Тэгэхээр бид нар ингэж өөр хүүхдэд тэгж хин нэгэн явуулын хүмүүсийн 100 шулгамаар байгаа байхгүй оюун санаа бие махбодын хувьд. Тийм учраас бүгдээрээ ер нь ингэж анхаарах хэрэгтэй, хүүхдээ ингэж тооглох хэрэгтэй, анзаарах хэрэгтэй, найз нөхд юу болж ийн зориггүй ч гэсэн хаяа сургуульд ирэн зорж очиод аваад тий дуртай уух юм авч өгөнгөө ингээ гоё ажиглаад найзлаад хүүхдтэйгээ нэг гоё баймаар байна тий ингээ анхаарал тавиад эхлүүл гэж бас учиртай байхгүй юу. Тэрнээсээ ш одоо ямар дээр үеийн хаалттай нийгэм биш. Учир зүггүй хүүхдийг загнаал чи ингэж болохгүй чи 18 нас хүрч ижил бэлгийн харьцаанд орно морно гэд ингээ хэлжэнгүү тэр хүүхд нь үгээр нь байх үгүй эзэж тийм байхгүй. Маш гоё зөөлөн ивэр зөв талаас нь ойлгуулчвал тэр хүүхдүүд чинь тэнэг биш шүү дээ. За ийм юм байна гэд тэр хүүхнийг 2 3 жилийн юм хайрлаж хамгаалах процесс байгаа. Тэртээ дөрвөө наад хүүхдүүд 18 хүрээд оюутан болоод өөрсдийгөө аваад явах хэмжээний бас нэг юм нийгмийн харилцаанд ороод сураад сайн муу сайхан муугаа ялгадаг болчихно. Тийм учраас миний өнөөдрийн гол сэдэв болвол энэ санаа зовж байна. Хүүхдүүдийн энэ бэлгийн боожлтын нас болоод физиологийн онцлог нийгмийн зүйлээс ингэ санаа зовж байгаа учраас ядаж миний бичлэгийг үзэж байгаа та тийм үү 20 30 хэдхэн ч 100 хүн үзэх нь хамаагүй надад бол энэнд ингэ санаа зовоорой ингэ сайхан ярилцаарай дүүнэртэйгээ хүүхдүүдтэйгээ ир юм гэлтгүй айгүй гоё зөв ярилцаад ингээд юугаарай зөв гарц гаргалгаа зөвлөгөөнүүдийг сэмхэн өгөөрэй гэж хүсмээр байна. За тэгээд бичлэгийг маань үзэж аваад баярлалаа. Комент хэсэгт сэтгэлдээ үлдээж болно, мөн асуулт үлдээж болно. За тэгээд дараагийн бичлэгээр уулзъя. Баярлалаа. Subscribe дараарай.